Нэвтрүүлгийн ивент тэтгэгч ханаас ч хурдан хэлбэр Social Pay. Түн бэлтгэл дээр би нэг найзтайгаа хоёулаа байж оройн тоог үлээгээл. Тэгэл нэг өөдөл найзгаа шоглох гээл тоглох гээл би. Өө чи на гэр мөрөө цэвэрлээ штэ. Аа буудалд байгаа машин жоо аятайхан байгаа ч. Эренбэрээ байлдагс манай найз юу гэж уурлал. Чи юу гээд байгаа адилхан сумын зам байж тухайн сумын зам байсан байхгүй. Юу гээд байгаа юм бэ л гэт. Өө чи юу гинэ жоо хэгжүрхэд байна уу юу барилдаан зодоо хоёр өөр шүү гээл тоглоомор тэхгүй. Тэгсэн чи үзий барь гээл босоод ирд. Хоёулаа гэрт үзэж яах тань гарын гадаа үзэх жоохон бүрэнхий болцсон байсан байхгүй. Тэгсэн чинь нөгөөдөг чинь би бол тоглоод байгаа шүү дээ. Нөгөөдөг чинь яг ууралцсан. Оо үзье гэл тэгэн гараал гараал явчихдаг гэрээс. Тэгэхээр араас нь гарсан чи үү халааж малаац ингэцээ үж гар мар. За юу болиё гэд хэлчих юмсан. Яах вэ гэж бодож исэн чи харин нөгөө нөхөрчгийн далгуулчтай гараа араас явж ирсэн. Тэгсэн чинь таранчааны нөхөр унтсан байна. 2 м. Тэгээ манайга татаараа л гэдэг. Манайга татаараа. За 100 За мянган төгрөгтэй сандрахгүй боллоо. шүү. Яах вэ яа. Яа чи эвгүй юм байна бас. Урлагч бас эвгүй юм байна шүү. За гоё. Чи гэсэн ингээд барилдахтаа бас анхаарлаа төвлөрүүлээд ер нь барилддаг үстэй ер нь тийм үү? Тэ барилдахтай яг энэ чинь ганцаараа шууд үзээлээ. Унууд өөрөө л хохирно штэ. Энэ чинь бас олон түмэн бас нутг олон хүн харж байгаа хөрөөлж байгаа. Эвгүй тийм. Гөө би одоо чи тэр тэр контролыг л хайчих хэрэгтэй. Тэгээ сайхан ярьж байгаа юм аа сайхан. Сайхан олон түмэндээ зориулаа сайхан тэгэл бүгд энийгээ сайхан байна. За өргөжлүүлэх үү? За тэг. За тэгээд за цаг явлаа. Би нэг анх оюутан болж орж ирээл улсын нач нэг андуурал дундгойн цогцолд орж гэн улсын нач юм байт. Би сумын заанд оюутнууд бэлтгэлж төрүүлчихэл бэлтгэл хийх гээл заалан зааланд орсон чил оюутнуудаа мэдэн штт. Тэгсэн чинь нэг би ирэхүү ах байна. Танихгүй тухайд. Өө ах хоёлаа нэг жоохон халчих уу гээл тэгсэн чил. Нөгөөдөг чинь улсын нач юм чи мэдээж уурлал. Би танихгүй. За тгий гээл. Тэгэл барилдаал яасан чи дийлдэх нөгөөдөг чинь уурлал намайг ингэ шидээл. Тэгээ сүүлдээ би өөр хялаагаал болио гэж хэлмээр байдаг. Өөр тачирэж босоод ирчээ гээл агч үзээл. Тэгэж нэг улсын нач нэг андуурчихсан. Нэг юу одоо аймгийн харцаг ламхүү нөө манай сургуульд нэг чанга шивнэ зохиодог байхгүй тэмцээн тэгсэн чил азрах гэсэн чинь ааруулаа л гэсэн азрах гэсэн чинь адуу гэдсэн нөгөөдөг чинь ия гэсэн. Ийхаа гэсэн. Гараа яасан гэдэг. За. Ихаа минь 300 мянган төгрөгтэй болчлоо. За. Одоо 500 мянган төгрөгийн төлөө 3-ын даваа, найранд 3 дуутай, наадамд 3 даваатай 3 сая нийтэд бас 3 давчих юм байгаа сте. За за ер нь эвгүй шүү санд яах вэ? Мэдхгүй одоо яамаар байгаа юм. Ингээ уул нь их юм байна ярих ингээд яаж чаддгүй. За сайхан тайвширч. Жохон тайвширчих. Юунд нь сандард байна сайхан. 300 хүртэл явцсан юм чи. Бид нар бас сайхан инээгээд өгчмөр байна. Тэгээ бестүүдээс энэ дээр л энэ энэ дээр гэснээс л. Харин тийм их. Бас ингээд уул нь их юм байна. Тэгээ нөгөө нэг төвөрлж авна гэдэг чинь бас их төвхтэй юм аа. За одоо өөрөө мэд. За болио. Өө 3 давчгаа 3 давч Болио. давч. Тэр хийц. Гурав давчвал гоё л байж тээ. Давч л та нэг Бүр их хүн бөхчүүдийн гоё байна. гоё юм ярил л та хэрвээ байвал. Бөхчүүдийн онгоонуудаас сайхан нэг хамгийн инээж ийснээ усчаач тэ нэг. За. Яа. За. За цаг явуулах уу? За. За. Аа сумын зам хөл тэгээд манай найз тухайн бүрүүс гарч ирсэн машин суучсан. Манд манд юу мань энэ MP-г чи авлаа шүү гэдэг нөгөө араанд иржэхэн харчаад. Хин гинэ наадах чи би сонсч байсан байна гоё. Хин гэлээ. Мөнх бол тэгээд сумын зам хөтлөө. Мань юу гинэ MP-г. Мань Нөгөө тий араагийн иржэх маань MP-г чи авлаа шүү гэл бүрүүсээ. Заавал мол юм бас юм эмзэг хязгаар гэж байгаа шүү дээ. Болоо. 3 давчлаа шүү. Тий болоо. За. сая руу орохгүй мó. Яг бол ир юм босч байгаа гэдэг. Сая руу нэг босчих юм шүү. Уг нь бол инээлэхдээ юу байгаад байна? Мэдрэмж байгаад Уг нь байна. хөөхөн байгаад байна л да тий. Өөрөө жоохон сандарчаад тэр. Тэ. Яг бол Яах болоо гэд. За өөрөө за мэд. Үзчихье. Үсчих үсчих. За сайхан. За гоё юм яриа шүү. За цаг явдаа. А манай эхнэрийн найзууд манад ирж нэг хоноол маргааш барилдаанд явах болдог аахгүй. Эхнэр өглөөш бол цааныхаа дээжийг өргөөл хоол хийж өглөө. За миний хайр сайхан барилдаа шүү. Өнөөдөртөө чих гоё байна гэх хүмүүс ирсэн чинь би чинь гэрээс хахта зөнхөө өрөөл. Өнөөдөр ирэл нэг тав хусахгүй болохгүй нэ аал гэл ингээл гарт. Тэгсэн чинь нэг дээр Зоригт Баатартай дээр араанга нөгөөдөг чинь бүр ингэж өмсч бүр гаргаж ирээд нөгөөх нь ядж хат нөгөө нэг Өнөө бол зорилго бол 5 давчих юм шиг нэлээ. Ингээд Эхнэрийн найзууд Тэр зургатаар орсон тэр чинь. Орой гэртээ орсон уу тэгээд? Тэ орой гэртээ орсон уу? орно орно. Тэгээ яасан? Эхнэр ярихгүй яавал гэж юм чи. Аа нэг дээр унсан гэж хэлэхэд хэцүү санагдаал. Аа нилээ юу хайрын шуугуулж байгаа л унсан л гэж. Шууд хэлэхгүй. За боллоо. За сая төгрөг авчаад байж гин. За, Гурав болно. дахихгүй яах юм уу? Болно бол. За, за, Юм окей. бас учиртай шүү дээ юм. Учир начтай. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүрийн зөв хэрэглээ зөв Монгол брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Mobicom хайр түгээн.